Галзуу бах. Зя. Өрмөнд. Хоёр нь энэ бичлэгийг үзэж байгаа л тэр үед хийж юм энд. Өөр дүмнийхтэй адилхан бидэнд тохиолдсон аим шиг дүгүүлэлэг явдлаас what the fuck. Өөр дүмнийхтэй адилхан бидэнд тохиолдсон аим шиг явдлууд группээс нэгэн рандом өгүүлэлгийг шүүж аваад уншиж байгаа нэ. Зүгээр л үтсэн да. Оошоо. За тэгээд эхлэе. Галзуу бах. Сая их л бос хөнгөх бодож явдал уншаад өөртөө тохиолдсон бас нэгэн бодож явдлаа бичмээр санагдав. 2023 оны 100 юм л да. Би хүрхэн ахын хоёр жоохон хүүхдийг ихчийн ажилдаа өдөр нь очиж харж өгдөг байсан юм. Ах бол мэдээж өдөр бүр өглөө 9 цагаас ажилдаа явдаг. Байдаг л нэг өглөө чихвчээ зүгээд гэрээс гараад автобусны буудлын руу алхлаа. Нар мандаа дутаагүй өглөө 7 цаг үед л явдаг замаараа алхаад гэлдэрч байв. Хүн хөл машин тэрэгч явахгүй намгүй марч. Эндээс л бүх юм эхэллээ. Занд байдаг хүнсний дэлгүүрийн хажуу сарвчинд 45-аас 55 настай гэмээр нэг халдсан дөө өвлийн орол хүзүүндээ ороочихсон нүрээрээ дүүрэн ярцаатлаа инеч гисэн хинч хараад таагүй мэдрэмж төргөж ах хүү сууж байлаа. Нэхэхэн бодлгүй замаа дагаад л алхаад бай. Юмнаас нэг хайдаггүй хөвд байлаа. Байрны булан өнгөрөө тальд эргээд зам руугаа харсан чинь өнөөх гайхалчин дагаж явж өгдөг байгаа. Би дотроо автобусны буудлын орчих бол гэсэн хүсэлтэй 5 минут орчим алхлаа. Эргээд харсан надаас холдолгүй яг л дагаад талахад байна шүү. Эвгүүрхэд хурдааны мэд баг гүүгэн холгүй явсаар хүсэл тэмүүлс болсон автобусны буудлын дээр ирлээ. Мэдээж хүмүүс автобусны буудлаар цөөнгээ байж байгааг хараад дотор онгоо. Ийш тийш өнөөх гайхлаа байна уугүй юу гэдээ анзаарах гэсэн боловч харагдсангүй. Ашгүй дээ. Яг сууг автобус маань 5 номер буюу шарха чиглэлийн автобус ирлээ. Автобуснда суугаад өглөө байсан болохоор хоосон суудлын ихтэй урд дуухан суудлын дээр шуудлсан. Гисэн чинь нөгөөх намайг цонхоор хараад дагаад ороод идэг юм байна. Би барыг ойлсон. Нулимс зэлгэнээд хар үс цуваад чи ихэн драма аавна гэдэг л энэ баг. Гимтлийн имлэгээс гитэмс хүртэл 10 гаруй бодол. Миний буух газар гитэмс. Миний суусан суудлын бариулнаас барьж чаад энийгээд л хараад байсан. Үнэхээр амар. Би харц тулахаас чимээж байв. Тулсан үед хүнээс ч тусламж гуйхан бити хил дээшээ үндэж чадахгүй байсан. Энэ намайг зогтуул араас дагаад надад ямар нэгэн муу юм хийх вэ гэсэн найдас. Хэдэн буудал өнгөрөөд гандан хавцаа явж байхад нөхөө галзуучин хөлн жилсэн үгэлтэй хойноцоос жууцгаа. Энэ боломжийг ашиглаад би гэрийн хиллүүгээ залгахаар зэхэхэд миний гарах хярааны ирэх агчсан байдаг юм да. Тэр үед би өөрийгөө маш их үзье ядсан. Хүний утас гуух санаатай цуг яваа хүмүүсийг харсан чинь надтай таарсан 3 согтуу ах нэг ихжил сууж авсан. Тэр ихчийн утсыг гуйх гэсэн хэдий ч хажууд нь өнөөх галзуу чинь над руу тас ширч гисэн гөлөрж байв. Энэ миний хамгийн удаан 20 минут байсан. Гитэмс дээр ирлээ. Зүрх гаргаад нүдэн надад шууд урд талын хаал гаргаад хөмгөөйгүй. Уйлаадгүйгээд л байв. Нүдэн хар нөгөө хүний царай дүрслэгдээд болдоггүй. Замаа сайн хараад зүгтлээ. Нилийн холдоо тоглоомын л байвцаа амьсгаа унгаа эргээд тартал нөгөөх чинь ардаас хөөхгүй. Автобусны буудлын хажууд холоос хараад сонин аваа гаргачихсан. Хамгийн амар нь гартаа нэг уртын барьчихсан даллаад байлаа. Миний ухаан санаа орж гараад ахынх руу орж ирлээ. Агаа энэ хоёр ажилдаа явчихсан. Би илүүлэхээр ирээд түлхүүр дээд л орлоо. Хоёр дүү унтаж байв. Хажуугаар нь орж хөвтөд маж байгаад нэг мэтгэд унтчихсан байлаа. Өдөр 2 дүүгийн шүүг анцэрээд хоолунд хийж идээд дуулж бүжиглээд цоглоо суулаа. Гинэ таалга нүдвэ. Маш их хайц. Би ч ялгаагүй хүүхэд шүү дээ. Дүүнэр ээж ирлээ гэд бүүн баяр өрлөөд харин би ихчийг эрт тарахгүй гэдгийг мэддэг хүн 2 дүүгийн амыг дарах нь холгүй. Чимээгүй гэд хэсэгсөө. Хаалга тогшоод л байв. Дурангаар нь чимээгүй хүн очиод тартал аз болж өөр хүн байлаа.
амар тайвшраад хаалга тайлсан өөдөөс нэг ах. Энэ хаяг дээр өгөөрэй гэд ахын загсан банкны карт ирсэн. Оройн 7 цаг боллоо. Анаар. Би ч нэг хэлдэг юм уу гэж бодоод анагийн сэтгэлийг зовоохгүй санаатай. Ананд амин хүүд байсан юм л та. Нарны эртэд гараад явах гэсэн анаа хараас дуудаад "Мэ таксийн цугаа дээр эмээчин гэртээ ганцаараа байгаа" гэд 20,000 төгрөг өглөө. Эмэгтэй хүний зөмбөлийг мэдрэмж гэж байдаг байхаа. Байрнаас гараад л шууд унаансав. Гимплоор яхаа гэхэд машины хойно суугаад жолооч хахтай буу халсан шигээ явж байв. Зам руу орох гээд байрны болон эргээд урагшаа хартал нөгөө галзуучин ардаас хараад үлдсэн байранда ямар ч хөдөлгөөн хийсэн шимжгүй гөлрөөд байдаг байгаа. Би шууд уйлсан. Жолооч хахыг өөр замаар явъя гэж гуугаад гуйтлах сандарсан шинжтэй. Яасан бэ миний дүү? Зөөрөө. Хөрөө юмнаас ингэтлээ хагаа гэд бид хоёр төв замаар явлаа. Тэр ах зам зогсоод надад түцнээс ус авч өгөөд би тэрэг нь балхлаад овоо холдчихсан. Тайвшраад замдаа явсан. Болсон юм ахад ярьж өгөөд ахч бүр шок. Явсаар намайг гэрээ үүдэнд буулгаад орхийг минь хүлээсэн. Ардаас харж үлдээд орсны дараа цонхоор харахад явсан байлаа. Тэр ах надаас мөнгө аваагүй болгосон. Эмээг зовоогоод яах вэ гэд хэлээгүй. Тэр нь зүг байсан. Би дахиж тэр хүнтэй таараагүй. Ер нь л өгсөн бус амьд хүнээ сай гэж бидний өвгөд оргүй заагаагүй нь л лавтай. Энэ хүртэл уншсан гэлээлаа. Би та нарт энэ хүртэл сонссон баярлалаа гэж хэлэх хэрэгтэй байна. Баярлалаа. Сайхан амраарай.